За, сайн байцгаана уу? Энэ удаагийн дугаараар IZ Gremix хоёрын ялгаа харуулах байгаа. За, харин одоо Gremix-ийн хэлдэг хараалын үгнүүд бол "What the fuck? Oh fuck, fuck." Энэ бол харин IZ-гийнх болохоор "Хүлэгч минь, янхан минь, зайлаач хүлэг минь" гэх энэ хэл бити үгнүүд заримдаа тэр бичлэг хийж байгаагаа андуураа зарим IZ "Пис" гэдэг шиг. Энийг нь хүмүүс нөгөө тэр comment дээр нас зөндөл яад муулдаг л юм билээ. Харин нөгөө яахта хүмүүсийн бичсэн comment дээр болохоор нөгөө хин Gremix юу ч хариу юу ч хүчдэггүй, харин IZ амир бичээ явдаг. Тэгэл энэ тал дээр бас Gremix алддаг л та. Гэтэ Gremix-аар хавгүй илүү subscribe дээр IZ болохоор нэг саяхан л нөгөө гарч ирсэн YouTuber болохоор тэгээд одоохондоо Gremix-ээс илүү гарч чадахгүй байгаа. Гэтэ IZ удахгүй илүү гарч чадна хаа гэдэгт би итгэлтэй байна. За. Ингээд бичлэгээ өндөр